Усны үлгэр. Үүл залгигч мангас ба ихэр баатруудын түүх. Өдөр хоногуд ээлжилсээр нар мандаж бас жаргасаар. Бороо орж улирлууд жам ёсоороо ээлжлэн солигдоно. Хүүхдүүд эрүүл саруул, хүмүүс ад жаргалтай амьдран суудаг байв. Нэгэн өдөр авраг мангас гарч ирэн үйлсийг залгиж эхэлснээр энэ бүх амар амгалан сайхан амьдрал орвонгоороо эргэсэн юм. Үүнээс хойш бороо орхой болж, гол мөрөн татарч, булаг цөөрмүүд ширгэж, газрын хөрсөнд ан цав үүсэж, ан амьтан уух усгүй болж, ургамал ногоож гандаж эхлэв. Хүн бүрэл дор бүрнээ бороо орохыг залбиран хүлээн. Гэсэн ч нэмэр байсангүй. Үүл залгигч мангас үүлнүүдийг нэг нэгээр нь ар араас нь залгихад хүмүүс юу ч хийж чадалгүй зүгээр л харт зогсно. Ядарч туйлдэн зөвхөрөнгөө барсан ард иргэдийнхээ царайг харсаар тэсгээ байсан ах トゥ ихэр баатрууд нэг л өдөр ямар нэгэн зүйл хийхээр шийдэв. Тэд яг л нэгнийхээ тусгал мэт адилхан бөгөөд байнга л хамтдаа явна. Ах トゥ ихэр хоёр бид үүл залгигчийг дарж авна. Ядчил оролдох болно хэмээгээд зориг шулуудлаа. Үүнийг сонссон ард иргэд баярлсандаа тэднийг дэмжих гэсэн ч хоолойн дэндүү хатсан тул дуунч гарахаа болжээ. Ингээд ихэр баатрууд мангасыг буулган авахаар түүний зүг хөдлөлөө. Тэд үүл залгигчид баригдахгүй гэсэндээ хоорондоо үгч дуугарсангүй. Угаасаа нэг нь чи юу гэж бодож байна гэж асуувал нөгөөх нь чиний бодож байгааг л бодож байна гэж ойлголцдог тул ярих ч шаардлага гарсангүй. Ингэж явсаар тэд ой модон дунд нэгэн том аалзтай тааралдаад зог тусав. Хитрхи сайхан сэтгэлтэй ах дүүс аалзны дээр гიშгсэн байх вэ гэсэнтэй та зүгээр үү, бид таныг харсангүй гэхэд аалз би зүгээрээ та хоёр хаа хурч явна вэ хэмээн асуув. Ихэр баатрууд бид үүл идэгч авраг мангасыг зогсоохоор явж байна. Тэр үүл залгиснаас бороо орхоо болж хөрст дэлхий хатаж байна. Танд түүнийг дарахад хэрэг болох мэрэгэн ухаан байвал хуваалцаж туслаач хэмээн нэг нэгнийхээ үгийг араас нь гүйцэв. Энэ хариуд аалз та хоёрын хэрэг зориг агуу юм. Өнөө шөнө миний үүрэнд хоногл. Би та хоёрт үүл залгигчийн нууцыг хэлж өгье. Түүнийг дарахаар олон хүн оролдож байсан ч амжилт олж байгаагүй гэлээ. Ингээд ах トゥ хоёр аалзны үүрэнд хоноглохоор болж аалзч өөрийн мэдэх нууцаа тэдэнд ярьлаа. Авраг мангас үүрнийхээ тэнд хөлөө сунгаад унтсан дүр эсэгдэг. Хүмүүс түүний хөл дагавар гарах үед сэрж тэднийг хаднаас шиддэг юм. Гэхдээ санаа зовлтгүй. Би жижиг биетэй тул түүний хөл дагавар шургаж мэдэгдэхгүйгээр гарч чадна. Тэгж гармагцаа би тороо нээж түүний нүдийг таглая. Тэр хооронд та хоёр дарж аваарай хэмээн аалз ихэр баатруудад захив. Ингээд тэд маргааш өдөр нь аалзны хэлснийг хийхээр замдаа гарцгаалаа. Тэд явсаар мангасын үүрэнд ирэв. Ярьсан ёсороо ч аалзч амжилттайгаар мангасын нүдийг таглаж чадав. Энд хооронд ихэр баатрууд мангасын хөл гарыг боох гэсэн боловч мангас сэрээд гараа ийш тийш савчихан тэр. Гэсэн ч нүдэнд харахгүй тул ах トゥ хоёр үүл залгигч мангасыг амжилттай тэлж гавьяа байгууллаа. Ард иргэд ч сая нэгс тайвширч баяр хөөр болцгоов. Удалгүй үйлч хуралдаж борооч асгарлаа. Ихэр баатруудыг нутагтаа буцаж ирэхэд нь хүмүүс алга ташаалтаар дүүрэн өгтөв. Ах トゥ хоёр гар гараасаа бариад жинхэнэ баатар бол аалз. Тэр байгаагүй бол бид үүнийг хийж чадахгүй байлаа хэмээн мэрэгэн аалзыг заав. Ингээд тэд хэрхэн мангасыг буулгаж авсан түүхийг хүмүүст ярьж, ард иргэд ихэр баатрууд болон аалзыг магтан дууллаа. Ингээд үүл залгигч мангас үгүй болж, үүлс гарч бороо орон, ус мөрөн үргэлжлэн урсаж, газар дэлхий, ургамал амьтан бүгд баярлаж, ард түмэн ангаж санхын зовлонгоос сангирчирч, амар сайхандаа жаргажээ.